Just before we start, I want to thank and recognize a lot of people and organizations who helped to organize this event today. So first of all, the Hamburg Tripartite Council and its members. So that includes some of our herders from Hamburg Sum. That includes Hamburg Sum government. And of course it includes Oyutogoi. And also thanks to IFC, International Finance Corporation, all of whom have worked to make this event come together today. So thank you for all of your hard work and helping to bring this together. And this is part of CEO's mandate, that any case we get anywhere in the world that goes through dispute resolution, we will always have some role in monitoring the implementation of those agreements. And that brings us to here today. In Hamburg, on Friday, we were able to have a case closure celebration marking the end of the CAO process and a new phase in the work of the Tripartite Council as they will continue their good work. And then also here today, because one of the things that CAO is asked to do by the World Bank Board, by other stakeholders, is to help share lessons and experience from CAO cases for other communities, for civil society, for other private sector companies that might benefit from these experiences. And so that's why we're here today, and we really appreciate you all coming. We hope you will find it a valuable day. There will be some remarks, and we will try to leave a lot of time for questions and discussion, so this can be very interactive, and you all will have an opportunity to interact with us and with the people who are speaking. За 3 тал зөвлөлийг Хамбогт суманд 3 талаараа хамтарч ажиллаж асуудлаа шийдвэрлэх зорилготойгоор 2015 оны 6 сард байгуулсан гэж. Тэгэхээр энэ талаарх одоо та бүхний сурсан зүйл, сургамж юу байв, ололт амжилтууд юу байв, ямар сэтгэл төрсэн талаар та бүхнээс сонсох гэж урьсан байгаа. Энэ өндөрлгөөс бид харж байхад бас нэлээдгүй олон зүйлийг бас сурч мэдсэн, сонссон, дуулсан бас олон юмнууд би бол одоо яг Хамбогт сумын Жавсан тугийн малчин ийм хүн, эгэлжирийн малчин хүн өнөөдөр бас энэ томоохон уул уурхайн компани болоод бас төр захиргааны байгууллагатай хэлцээр хийх ийм чадамж сайжирна гэдэг бол бас хугацаа шаардсан, маш их зүйлийг уншиж судлах хэрэгтэй болсон. 2012 онд эхлээд ер нь бол Монгол улсад их өргөн дэлгэр байдаг, юм жагсаал цуглаан хийдэг, эсрэг гүйцэтгэх тэмцдэг нэг ийм хэлбэртэй эхэлж л байсан. Ер нь бол Монголд нэг төрийн бус байгууллагын нийгмийн байгууллагууд нэг иймэрхүү байдалтай явдаг байсан. Тэр хэлбэрээр бид нар анх тэмцэж явсан. Тэгээ яг хуу бид нар бас олон зөвлөх байгууллага, үндэсний хэмжээний төрийн бус байгууллагуудтай ингээ хамтарч ажиллаад энэ хүрээндээ бол бас яг хуу санаа чинь зөв боловч аргачлал чинь тийм тохиомжтой биш байж магадгүй юм байна. Ингээд ийм гомдлын механизмыг ашиглуулж дээргүй юу гэж ингэж зөвлөсний үр дүнд бид бас энэ байгууллага тандаад ингээд явсан. Мэдээж зүгээр маллах одоо өөр одоо сайн тодорхой юм мэдэхгүй энэ одоо эгэлжирийн малчин хүн энэ хилцээрд орно гэдэг бол бас маш их хэмээг л одоо ойлгож сурч өөрсдөө маш их хүчин чармаалт гаргах, цаг хугацаагаа зарцуулах ингэж одоо хичээл чармаалт ажилласан. Энэний нийгмийн төлөө, нийт моолны төлөө ингэ явхад хинч биднийг салинжуулаагүй, бид нар хинээс цалин мөнгө горж байгаагүй. Энэ хэмжээндээ бид нар өөрсдийнхөө одоо байх боломж бүх цаг хугацаагаа зарцуулж энэ хугацаанд бид бол нийт Хамбогт сумынхаа малчин түмнийг төлөөлж энэ асуудлаа тулгамдсан асуудлуудаа тавьж хэн нэгэн хувь хэн нэгэн одоо өөрийнхөө асуудлыг ингэж хойш нь тавьж бүгдийн төлөө ингэж ажиллаж ирсэн. Маш олон удаагийн уулзалт хэлцэл явагдаж ирсэн. Анх 2013 оны 3 сарын 15-ны мэдээлэл солилцох уулзалт манд ер нь бараг л нэг нэлээд хүнд болж ирсэн. Эвлэрүүлэлтийн зөөлчлөгчдийн хувьд бол нэлээд хүнд тийм уулзалт анх болж ирсэн байх. Тэрнээс хойш бид одоо бас нөгөө талдаа яг юу хүсэж байгаагаа ойлгуулах, тэрэнд холбогдох одоо нөгөө үндслүүдийг нь бас гаргаж тавих. Ингээд одоо харилцан бие биенээ бүрэн дүүрэн ойлгох, нөгөө талаа мэдээлэлээр бүрэн хангах, нөгөө талаасаа мэдээлэл гүйцэд авах гэх мэтчдэнгийн одоо маш олон зүйлүүдтэй хэлцээр хийх бас арга тактик хэрэгсэн маш олон зүйлүүдийг бол бид сурч мэдээж түүнийг өнөөдөр хэрэгжүүлээд өнөөдөр бид туршлага хуваалцах хэмжээнд очиод байж байгаадаа бас туйл их баяртай байна. Орон нутгийн засаг захиргааны хувьд бол мэдээж уул уурхайтайгаа харилцан ойлголцож төсөл хөтөлбөрүүдийг цаашдаа сум орны хөгжлийг
явуулахын тулд уул уурхайтайгаа ойлголцох ёстой, мөн нутгийн малчин иргэдийнхээ эрх ашигыг хамгаалах ёстой. Энэ байр сууриасаа одоо энэ өнгөрсөн хугацаанд хандаж ажиллаж байсан. Бид ямар ч байсан одоо нэг гомдлыг биш, нийт одоо 380 гаруй малчин өрхийн нийтийн эрх ашигыг хамарсан томоохон төсөл хөтөлбөрүүдийг цаашаа явуулах нь зүйтэй юм а, энийг нь дэмжих ёстой юм а гэдэг энэ зөвлөл дээр одоо гурван талын одоо талууд маань бүгд ер нь санал нэгтэй байгаа. Тэр ч үүднээс одоо өнөөдөр энэ гомдлыг хаагаад дараагийн томоохон төсөл хөтөлбөрүүдийн цааш нь явуулах энэ шатан дээр хүрээд ирсэн байгаа. Энэ бол мэдээж энэ гурван тал зөвлөлийн хувьд түүх өдөр 2015 оноос хойш бид нар өнөө хүртэл хэрэлддэг бус хилцдэг болсон байна. Гацдаг бус гаргалгаа гаргадаг болсон байна. Нэгнээ үүсгдэг бус дэмждэг болсон байна. Ийм томоохон давуу талуудтай болж чадсан байна гэж би харж байгаа. Яг уу дөрөнд Батсангал дарга бас хэлсэн маш олон бэрхшээлтэй зүйлүүд их гардаг байсан ингээд энэ гурван талт зөвлөлд маань ажиллаж байгаа энэ хүмүүс маань ямар нэгэн байдлаар нэгч төгрөгийн салингүй тэгсэн хэрнээ нутаг орныхон төлөө нийт малчтынхын төлөө цоглох зүрхтэй хүмүүс байдаг учраас ингэ ажиллаж байд юм аа. За энэ процесс эхлэнгүүт мэдээж хэрэг аль тал нь малчид бохимдолтой оюу толгой хүү бид нар зөндөө уулцсан шүү дээ. Тэгээд яагаад юм болчихвоо гэл одоо нэлээх одоо эмоцтой. Аль тал нь бол одоо өөрийгөө хамгаалах байр суурин дээр эхэлж исэн. Энд чинь сэргээд харахад бол хүмүүс бид нар уул уурхайн компаниудыг хараад орон нутгийн харилцааны мэрэгжилтэнгүүд байгаа шүү дээ. Зөвхөн оюу толгой биш. Тэгэхэд бол хүмүүс ихэвчлэн уулзалтын тоог яриад байдаг юм байна. Гэхдээ уулзалтын чанарыг бас ойлгодгүй юм байна. Ер нь бол явж байгаад энэ бол хүмүүсийн харилцаа юм байна. Хүмүүсийн тасралтгүй хоорондын харилцан яриа гэдгээ бид нэрээс ойлгодгоо. Тэгээд яриа болгон дээр мэдээж хэрэг тохирсон ажлууд байгаа. Тэрийг эргээд хоорондоо баталгаажуулаад өргөжлүүлээд ярих процессаа мартдаг юм байна. Хамгийн том юм нь тэр юм байна гэж ойлгоод тэрнээс болоод нэгийг санамсаргүй байдлаар гомдоодог, гомдол нь бүр тэр нь бохимдол болоо явдаг байна. Ингэж их бохимдсон хоёр талын одоо уулзуулах үр дүнтэй яриа одоо бий болгоход бол энэ нөгөө хөндлөнгийн зуурчлал буюу одоо омбудсманы зуурчлах үйлчилгээ бол маш их тусалцаа өгсөө. Тэр нь бол яаж юм гэхэлэр хамгийн нэгдүгürt бол бид нарыг юунд сургасан гэхэлэр түрүүний Батсангалын хэлдгээр бол энэ уулзалт болгох маань бидний хувьд бол хичээл сургалтууд байсан. Дээрээс нь мэдээж хэрэг омбудсманы байгууллага өөр бусад пис нэгсгээ байгууллагууд бид нар зөндөө сургалтууд хийсэн. Маргалдаж байгаа талууд ихэвчлэн хүмүүс руугаа одоо хамгаалтанд ороод хүмүүс руугаа дайраад идэг юм байна. Одоо хувь хүн руугаа чиглэдэг. Тэр хамгийн буруу юм байна. Тэгэх юм бол бид нар одоо үр дүнтэй гэрээ хилцээр яриа явагддгүй юм байна. Яг бол чи гэдэг өөрлөн дайрахаар буцаагаад хамгаалт ирнэ. Тэгэхээр энэ харилцаа яриа явагдгүй юм байна. Тэгэхээр энэ хөндлөнгийн зурчил юу гэдэг вэ гэхэлэр бид нарыг асуудал руугаа ханд. Яг юунаас болсон юм? Тэр асуудлынхаа мөн чанарыг ойлго. Тэгээд тэнцэнээсээ ойлгосон хүмүүс чинь за энээс гарахын тулд за энэ асуудал дээр нөгөө тал маань ямар байр суурьтай байгаа, ямар эрх ашиг нь хөндөгдөд байгаа, нөгөө тал маань ямар асуудалтай, ямар эрх ашиг нь хөндөгдөд байгаа, аль гаргалгаа ямар хэдэн хувилбараар бид нэр асуудлаа шийдэж болох ингээ хувилбаруудаа гаргадаг болсон. За энэ бол хамгийн том юм байна гэж бодож байгаа. 6 жилийн хугацаанд сонсож сурсан гэж бодож байгаа бүгдөө өөр сонирхолтой ирнэ. Бид нэр яаж нэг баг болж ажиллах юм? Мэдээж хэрэг гурван талыг төлөөлж байгаа. Гурван өөр эрх ашигыг бид нэр төлөөлж байгаа. Орон нутгийн харилцааны улсууд хөвчлэн гадагшаа их ярьдаг. Дотгошоо бас те компанида мэдээлэл хэрэгтэй. Тэр нь бас бидний хувьд бол бас их чухал юм байна. Нутгийн иргэдтэй уулзаж тэднийхээ санал бодлыг авдаг. Бодит ийм уулзалтуудыг хийхгүйгээр бол зүгээр нэг багийн иргэдийн нийтийн хурал дээр ч юм уу нэг хальт мэдээлэл өгсөн болоод өнөөхийг гарын үсгийг ашиглаад ингээд эсвэл эхэлцэн хойноо манайх чинь аливтын зөвлөлийн авцсан ш тэгээд нэг ийм бүрхэг барахыг юм яваад байхлаар л эн чинь энэ зөрчил энэ маргаан чинь эхлээд үүссэн. Асуудлаа ширээний ард суугаад өөдөөдөөсөө харж сууж хагаад ярилц манайх ч оролцсон. Энийг л бид нар одоо энэ Монголдоо уул уурхайн салбар одоо эрчимтэй хөгжиж байгаа энэ Монгол улсад бас нэг туршлага болоод сайн туршлага жишг болоод бүтээсэй гэж бодож байгаа. For us, for IFC, supporting world-class sustainable mining is one of the important pillars of our strategy of working in and developing Mongolia. Our strategy also includes other areas, such as diversification from mining to other sectors. Coming back to mining, what I want to say is that together with our colleagues from the World Bank,
within the World Bank Group, we are committed to helping the Mongolian government, like Mongolian society, improve regulatory environment in general, and specifically when it comes to mining. And that includes improving the capacity, increasing government's capacity to manage mining projects. So beyond this particular project, just generally managing the mining assets. As well as demonstrating through our specific OT project how linkages to the rest of the society can be improved and how the mines can operate in an environmentally and socially sustainable manner. In this context, lessons learned through the process and being discussed today and shared between the parties, and definitely for us, for IFC, that were gained through this mediation process will help us, IFC, achieving our strategy in Mongolia through better monitoring of the OT project itself, in designing new engagements going forward, and in delivering our strategy generally here in Mongolia. Нотгийн хүн амд ирэх та нар ийм эрэхтэй та нар ингэ хохирчихсан байна. Энэ хохирлыг чинь ингэж барагдуулах ёстой юм байна. Энэ хохирлоо ингэж нэхэмжилдэг юм а гэсэн хүний эрхийн сургалтуудын дараа энэ олон улсын стандартууд, хамгааллын стандартууд гээд энэ бодлогуудыг бол танилцуулаад сургаад явдаг. За төрийн бас байгууллагыг ер нь одоо нөө техникийн хэлээр хэлбэл нэг трансформатор гэж хэлж болох юм тийм ээ. Олон улсын стандарт, олон улсын эрх зүйг орон нутагт тохирж байгаа иргэнд ойлгох хэмжээнд тийм үү? Боловсруулж, хөрвүүлж, интерпретац хийж хөргөж өгөх. Тэр хүмүүсийн хохирсон байдлыг тийм үү эргүүлээд тэр олон улсын үндэстэн дамсан корпорацид, олон улсын санхүүгийн корпорацийн гадаад хүмүүст ойлгуулах тийм ээ. Ойлгуулах энэ хоёрын хооронд бол одоо тийм үүрэг гүйцэтгэдэг байж байгаа. Төрийн бас байгууллага орон нутагтайгаа шууд холбогдож орон нутгийн төрийн бас байгууллагаас байнга мэдээлэл татах нөгөөдхөө дээш нь олон улсын төрийн бас байгууллагуудтай. Гадаадын төрийн бас байгууллагуудтай иргэний нийгэм дотор бол асар их мэрэгжлийн чадвартай төрийн бас байгууллагууд сүлжээнүүд байдаг. Ийм хохирол надад учирчаад байна гэдгийг хэлүүлдэг. Гомдол бичихэд сургадаг. Тэгээ гомдлыг хамтран гаргадаг. Малчдын эрхийг төрийн компани эрхтэд тэнцвүүлж өгөх асуудал байдаг. Тэрийг дүрмээр хийдэг. Дүрмэнд нь суулгаж өгнө. Зөвшөлтслөөр гаргаж өгдөг үндсэн зарчим ажиллах ёстой. Малчин тал гомдлоо барагдуулахгүйс сууж байгаа тэнд сууж байгаа малчин тал зөвшөөрөөгүй байхад шийдвэр гардаггүй байх зарчим сууж өгөх ёстой гэдэг. Ингээд гурван тал зөвлөлийн дүрмээр тэр эрхийг нь чадвархыг нь тэнцвүүлж өгдөг. Уурхаанууд харамсалтай нь дандаа алслагдсан газруудад байдаг. Алслагдсан газруудад хурч очих асуудал бол маш их чухал. Санхүүжилт дээр бол анхаарах нэг зүйл хамгийн том бидний чухал урдаа барьдаг зүйл бол хараат бус санхүүжилт. Тэгэхээр эвлэрүүлэн зуучлагчдын гол үүрэг бол тэр үнэлгээ хийх, маргааныг шийдвэрлэх үе шат. За тэгээд мониторинг хийх гэсэн ийм 3 үе шатн дээр бол бид ажиллаж байгаа. Тэгэхээр би ерөнхийдөө энэ эвлэрүүлэн зуучлагчдын ажлыг бол харахтаа мэдээж хэрэг нэн тэргуунд талууд тохиролцоонд хүрэх. Аль талуудын одоо хүсэл сонирхолд нийцсэн эрх ашигыг хангасан ийм тохиролцоонд хүрэх асуудал номер 1. Гэхдээ хамгийн цаад одоо хүрээ гэсэн зорилго нь юу юм бэ гэхээр талуудын хооронд харилцааг сайжруулах, итгэлцлийг бий болгох. За дээрэс нь одоо тэр хүндлэл бий болгох. Ийм одоо хүний харилцааны түрүүн бас өмнөх панел дээр бас яригдчихсэн ийм хүний харилцааг яг тэр тухайн газар дээр бий болгож ойлголцлыг бий болгоход чиглэсэн ийм ажил юм болов уу гэж харж байгаа. Энэ талууд, оролцогч талууд ямар талууд оролцогч байна. За Монголын 2 кейсийн хувьд бол мэдээж маргаантай талууд маань оюутлогоо компани, малчид, за мэдээж хэрэг орон нутгийн засаг захиргаа тодорхой үүрэг гүйцэтгэж байгаа. Дээрээс нь гомдлыг одоо гаргахад үүрэг гүйцэтгэж байгаа иргэний нийгмийн байгууллага, төрийн бас байгууллагууд гээд гих мэтчлэнгийн ийм одоо оролцогч талуудыг тодорхойлох асуудал байж байгаа. За дээрээс нь үнэлгээний үе шатанд эвлэрүүлэн зуучлагчдын магадгүй зарим кейсүүд дээр ордог, зарим кейсүүд дээр ордгүй юм нь юу гэхээр талуудын эрх ашигыг тодорхойлох. За магадгүй тэр талуудын хооронд нэгдсэн эрх ашиг байна уугүй юу гэдгийг олж харах. Тэгээд талуудын дунд одоо асуудлаа хамтарч шийдэх, маргааныг хилцээрийн замаар шийдвэрлэх
Тэгэхээр энэ хүсэл эрмэлзэл байна уугүй юу гэдгийг бас олж тодорхойлох ийм одоо үүрэгтэй байдаг. За маргаан шийдвэрлэх үе шатанд бол гол эвлэрүүлэн зоочлагчдын үүрэг нь юу байдаг гэхээр мэдээж хэрэг маргаан нэг шийдвэрлэхэд бэлдэх талуудыг яг маргаан шийдвэрлэх үйл ажиллагаа маань ямар загвар дизайнаар явах юм бэ? Энийг тодорхой болгох. За энэ дотроо ямар дэгийн хүрээнд, ямар гормын хүрээнд одоо энэ үйл ажиллагаа явах юм, хурал хилцэх асуудлууд нь ирэмбэрээ ямар байх юм ч гэдэг ч юм уу гих мэтчлэнгийн ийм асуудлуудыг явуулж тодорхой болгож хилцээрийн хурлуудыг бол чиглүүлж хөтөлж явна гэсэн үг. Одоо өөрсдийнх нь санаа зовоод байгаа зүйлээ эвлэрүүлэн зуршлагчтай хилчдэг. Нөгөө талынхаа ашиг сонирхлын эвлэрүүлэн зуршлагчдаараа дамжуулж сонсвол илүү хүлээж авах магадлал өндөр байд юм болов уу гэж ингэж харсан байна. За мониторингийн шатанд бол мэдээж одоо талуудын хүрсэн тохиролцоо тэр хэрэгжиж гэнэ үгүй юу? Эргээд нөгөө тохиролцоогоо цаашид үргэлжлүүлэн хэрэгжүүлэх хүсэл эрмэлзэл байна уугүй юу гэдгийг хяндаг гэсэн. Ингээд эцэст нь бид нар үнэлгээгээ хаадаг. Ийм л үүрэгтэй. Тэр 3 та зөвлөл өөрөө байнга хөгжиж явна гэсэн нэг ийм ойлголттой 3 та зөвлөлийг эхлүүлэх хэрэгтэй. May have happened and being willing to listen and work out the issues, because I've seen some cases where companies have been in similar cases have been dismissive, defensive, trying to basically close their eyes and pretend that there is no issue. That doesn't help resolve the issues, certainly. In terms of the lessons for IFC itself, I think at the stage of designing of the projects, it's important to take a temperature on the ground and try to assess what the sensitivities may be to the proposed projects. And just to give IFC some credit, the performance standards that were mentioned, the environmental and social standards, when we received these complaints, they didn't exist in Mongolian. And early in the CEO process, IFC did provide Mongolian translations of those standards. So thank you to IFC and your predecessors for that, Rafat. And the next panel discussion will be on joint fact-finding, which was one of the tools that the TPC used in the CEO process to help resolve the complaints. So joint fact-finding is something that we have seen parties use in many different CAO cases. So when we use a term like this, it's probably helpful to define it. What do we mean by joint fact-finding? And quite simply, it's a process where parties in conflict work together to try to address disagreements about facts or scientific or technical findings or technical information. So, impacts on water from a mine, for example. And the thing that makes joint fact-finding different is the word joint. Ер нь бол альва асуудлыг түрүүнээс хойш бид нар маш их ярьж байгаа, хүн болгоноос нь бараг гарч байгаа, нэг рүүгээ дайрдаг биш. Нөгөө тулгамдаад байгаа асуудлаа голдон авцар тавьчихад тал талаас нь ярина. Энийг энэ тэр яг гол асуудлаа голдон тавьчаад яаж гарах вэ? Хэн хэнийхэн ашиг сонирхлыг, хэн хэнийхэн тэр одоо шаардлагыг чухам яг юун дээр оршоод байгааг нь бие биенийгээ сайн сонсож, бие биендээ хүлээцтэй хүндэтгэлтэй хандаад ингээд явах юм бол бас одоо энэ баримт хамтран олд тогтоо гаргачлаар явхад бол бас нэлээд их зүйлийг бас шийдэж болох боломжтой юм байна лээ гэдэг бол ойлгомжтой болж байсан. Бидний энэ одоо сонгож авсан замын нэг их хэсэг нь бол энэ яг баримт хамтран олж тогтоох гэдэг арга байсан. Бидний одоо компани зүгээс хийсэн судалгааны одоо мониторингийн үр дүнгуудад малчид итгэхгүй байгаа юм бэ. Тэгэхээр яг энэ үйл явцад бол тэдний итгэл үнэмшил төрөхгүй байгаа. Тэгэхээр хэрвээ хамтаараа бид нар одоо энэ маргаж байгаа асуудлаараа судалгаа хийгээд яг энэ бүх процесст бүгдээрээ ингээд хамтын оролцоогоо хангаад үр дүнгийг харах юм бол бидний одоо маргаж байгаа талуудын итгэл үнэмшил бол илүү төрөхөөр тэгээд асуудлыг бол шийдэх тэр зөв арга замыг бол шийдэх тийм гарц байгаа юм байна гэдэг энэ одоо онцлог нь бол илүү байсан. Яг одоо судлаачаа тодруулах процесс хүртэл бүгдээр оролцоо явсан байгаа. Хамгийн анханасаа бол
яг одоо ажлын даалгавраа боловсруулах гэдээ манайхан бүгдээрээ мэдж байгаа. Ажлын даалгавраа боловсруулахад үг өсгснээс нь ахуулаад бүгдээрээ одоо тэр 150 уулзалтуудын нэгийн одоо хэсэг нь бол яг тэрэн зарцуулагдсан байдаг. Ажлын даалгавраа бүгдээрээ суугаад боловсруулсан. Юуг бидний судалгаанаас хүлээгээд байгаа юм бэ гэдгийг тодруулахад бол бүгдээрээ одоо уулзалтад ярилцаад одоо тогтоосон байдаг. Тэгээ мөн шалгуулалтын явцыг хүртэл нээлттэй хийсэн. Маш чухал нэг арга хэмжээ бол басан тэр нь болохоор баримт хамтран олж тогтоох сургалт гэдгийг бол хийсэн. Энэ сургалтаас бол одоо малчтын таал зөвлөхүүд тэгээ судлаачид ч мөн оролцоод би бинийхээ одоо энэ хүлээлтийг яаж нөгөө нэг ямар аргаар хамтарч шийдэх вэ гэдэг тэр нэгдмэл нэг цэг дээрээ бол ойлголцож чадсан гэж үзэж байгаа. За тэгээ энэ бүх процесс нь бол компани хувьд бол яг одоо бид нар бол энэ процессыг оролцоотой тэгээд бодтойгоор энийг шийдэх тэр хүсэл эрмэлзлээ харуулах тэр нэг бас шат болсон гэж үздэг. За хэдийгээр одоо судалгаа шинжилгээний аргаар гарсан үр дүнгууд нь бид нарт хичнээн одоо таалагдахгүй юм аа эсвэл бодтой бус санагдаж байгаа ч гэсэн зөвлөмжүүд дээрээ бид нар одоо тохироод явъя. Ямар ч байсан энэ гарсан зөвлөмжүүд бол энэ хамбог цуманд малчтын одоо доктортой амжиргааг дэмжихтэй гарсан маргааныг бол шийдэхэд үр дүнтэй байж болохоор байна. Яриад тохироод явах үндэс нь бол энд гарсан байна. Тийм учраас шийдээд явъя гэдэг тэр гол нөгөө цэг дээрээсээ л ингээд цаашаа яваад исэн байдаг. Ер нь бол гацаа одоо маргах явдал бол зөндөө гарч исэн. Well, if you ask about the difference, maybe the most striking difference is that this is a very this was a situation which was very real life, where your findings, your work has immediate effect on maybe the lives of people and of what's going on at the site. So that was a big difference. I was also surprised that we were international consultants and that there was no national expert at that time, which I think would be better. They can understand the situation better. They can spend more time on the ground. So I think in another process, it's always better to hire national experts to bring all that information from the other side into the process. So, and we went through a lot of meetings with herder households and with groups of herders and field visits to document this and bring it into the process. And then again, I think sometimes our role as the experts was also a bit of facilitation then, because again you have to translate these findings into a language that everybody could understand. You have to go back and forth between the parties also a bit. Really, it was a difficult process in terms of understanding the findings. When Steve came to the flip chart and actually draw the leaf and describe how actually the river flow works and how the hydrologists perceive it and how the life of the river actually changes with difficult factors that impact the river life. So, and that was the turning moment, as I've learned, have been described, when actually this, not a researcher skill, actually helped to the people on the receiving side to understand the information and the data that they were trying to provide. Yeah, I mean, as a researcher in a situation like that, of course, you have to be prepared. This is different. You might have some hostility. You might be in the crossfire at some point. So you just have to see that as part of the job, and be persistent and do your job. Try to be on the ground. Try to communicate well with all parties involved. Spend enough time in the field also, or in offices wherever it's necessary. Don't just read the documents, but work with the people and the organizations involved. Бид нар харин нөхөн олгуурын багцыг бас доктортой амжиргаа тал руу чиглүүлэх арга тал дээр бол нэлээд их одоо 3 тал гуруулан мэрийн чармааж ажиллаж бас бүх одоо хамбог цумынхаа нийт малчтаас нөлөөлөлд өртсөн өртөөгөө бүх нийт малчтаас санал асуугаад явуулаад ингээд доктортой амжиргаа руу чиглэсэн тэр хүн тэр малаан өсөхийг зорж байна уу? Айл эсвэл үйлдвэр одоо жижиг дунд үйлдвэр өөрийнхөө ахуй амьдралыг одоо аваад явах ийм одоо доктортой амжиргааны арга хэрэгсэл рүү юу яаж байна уу? Ийм юм руу нь бол
нэлээд сүүлийн тэр хөн хэлцэх багцд нь бол одоо ийм тогтвортой хэмжээр гарууд чиглэсэн багц орсон гэж ойлгож байгаа. Энэ хавар мал одоо төлөө завгүй байгаа манай малчд бид нар уурхаатай адилхан уурхаг бид нар 24/7 гэж ажилтдаг өдөр шөнөгүй ажилтдаг гэж ярьдаг малчд маань ч гэсэн бас адилхан 24/7 ажилтдаг гэж би боддгоо. Тэгээд эрхэм малчд энэ сумын удирдлагууд одоо бусад одоо энэ зөвлөхүүд чиглүүлэгч та бүхнийхээ энэ өдрийн амрыг ирье. Өнөөдөр энэ гурван талд зөвлөлийн маань хөгжлийн шин шатнд орох түүхэн өдөр болж байна. Ажлын хүнд хэцүүлдээ энэ хоёр талыг хооронд нь эвлэрүүлэн, зуучлан тэгээд тухайн нөхцөл байдал сая засаг даргын хэлээ хүн болгоны айш авир янз бүр сэтгэл хөдлөл янз бүр энэ бүгдийг даван туулж гарч ирсэн нэг сайхан бүсгүй байгаа. Би энэ бол манай нандаа маань байгаа. Бид нар өнөөдөр энэ хөтөлбөрийн шинэ хуудсыг нээж байгаадаа маш их баяртай байгаа. Тэгэхээр би өчигдөр одоо манай малчтай хандж ижсэн. Та нар бол малчин үе тэнгийн сурагч багш нар болсон байна гэж хэлсэн байгаа. Төлөвлөлийн ардчлал манай гурван талт байна гэж харж байгаа. Яагааргүй энэ олон хүмүүсийнхээ идэвхийг дааж явж байгаа учраас бид нар бол алдах хэрэгтэй байхгүй. Гурван талтынхаа цаашдын энэ маш их том зорилт тавьсан байгаа. Ингээд энэндээ бүргэд бүх талуудтайгаа хамтран ажиллаарай. Ялангуяа манай малчд маань та бүхэн дэмжих хэрэгтэй шүү. Би одоо гурван талт зөвлөлийн одоо малчдын төлөөллөөр одоо сонгогдож ажилласан. За энэ одоо малчдын төлөөллөө болохоор одоо багийн иргэд маань одоо иргэдийн нийтийн хурлаар сонгодог байгаа. Зөвхөн одоо хөдөө аж ахуйн малчдын чиглэл одоо малчдад чиглэсэн үйл ажиллагаа явуулахаас гадна эрүүнтэй уялдуулаад энэ гурван талт зөвлөлийн одоо гэрээгээр хэрэгжих ажил бол одоо сум орон нутгийн хөгжил дэвшилд бас томоохон түлхэж сулах ийм гэрээ хийгдснээр бол онцлог байна. Тийм, малчин бидний төлөө сууж байгаад одоо хуралдаж одоо бидний бас асуудлыг шийдэж байгаа та бүхэнд ч бас одоо гадна дотны та бүхэнд бүгдээрэнд нь баярлалаа гэж хэлий малчин хүний хувьд. Би бол одоо оюун толгой нүүлгэн шилжүүлэлт 2004 оны нүүлгэн шилжүүлэлтэнд орж одоо нүүлгэн шилжүүлсэн тийм малчин хоо нэг насаар бол мал малж явсан тийм хүн. Одоо бид нар бас зөндөө бэрхшээл толгорчд байсан нарийн сайтах муудах тийм асуудал бол зөндөө байсан. Тэгээд энэ гадны одоо энэ омбудсманы байгууллага жуулч одоо эвлэрүүлэн жуулчлах одоо нандин чимэг энэ бүхэд ирж болвол мөн оюун толгой болвол бид нар оюун толгой байна. Бас бид нартай ярьж хоор санал бодлоо хуваалцаж бид бүхний бас санал бодлыг бас ажил амьдрал бидний амьдрал тусгасан. Энэ бүхтэд бол одоо хувийн зүгээс олон малчдынхаа өмнөөс одоо баярлж байна бас. Well, I'm very glad that today we're having this event, this knowledge sharing event organized by the World Bank Group's Office for Compliance Advisor Ombudsman, together with the local community, together with NGOs, because this is the event, not only the positive event, but this is the event where we can share our experiences and draw from them the lessons learned for the future. Through the development of OT project, we can demonstrate how mining companies can improve outreach to local communities and societies, and show through this example how mining companies can operate in an environmentally and socially sustainable way. So that will be a good example both for us and for the government of Mongolia to draw experiences from to develop the mining sector further in this sustainable way. That's why we think that this is not only a positive, happy event, but this is actually a useful event where we share these experiences and we can go forward and be even more successful going forward.
I'm really happy. Well, it's not just the success of the CAU, it's mostly the success of the parties who have taken a strong effort and basically have enough courage to start this process, and now they basically observe the results. Today it has been a very important day for OT and an important milestone in our strategy of social and responsible mining. Be here today with CAO, with the herders' families, and with the NGO, civil society, with OT team, OT community team and our management team, really to celebrate the conclusion of the first phase of the three-part council. As you know, it has been a long journey since 2012, when the herders really raised complaints about the impact that our mine will generate on the local community. And this is a world-class exercise, how we listen our herders and how we invite a mediator to help us, as we learn within the CAO and IFC, supporting us to have a professional mediator to help us to have a constructive dialogue with our herders and local communities. As outcome, we have completed this several claims in a constructive way. And now we are moving our strategy from the claims and entitlement to ownership, to look the future. So this foundation has been very important to be built. Now we have a positive, constructive relationship, we have trust, and now we are going to work together as one team, not only because we fixed the issues in the past, but we are going to work as one team to make the local community even more stronger. Mashil Bairla, Mashil Semben to all of you that was involved in this great project. Энэ гурван тал зөвлөл бол бусад аймагуудад үлгэр жишээ болсон одоо ийм зөвлөл байгаамаа. Тэгээ энэ үйл ажиллагааг бид нар одоо анхнаас нь дэмжиж явсан. Энэ олон одоо чухал асуудлуудыг шийдэж, цаашаа олон асуудлуудыг шийдэхээр одоо хөвлөгдсөн байгаа. Гурван тал зөвлөлийн оролцогч нар, зуучлагч нар бүгдээр одоо аймгийн засаг дарганы томьёо газрын бол баярлаж талархаж байгааг хэлье. Та бүхэн төлөвлөсөн одоо энэ олон төсөл арга хэмжээ бүх ажлуудаас сэтгэлжлэн бүтгэе. We are very grateful to the local Hanbog-Sum government, to the local Hanbog herders, and to Oyu Tolgoi for being willing to come and be a part of this knowledge sharing event today. It's very generous of them to be willing to share their experiences and their lessons to a broader audience of both civil society organizations, as well as other mining companies and private sector and other development organizations.